За бид нарын өнөөдрийн ярих сэдэв бол тематик шинжилгээний арга байна. За эхлээд хэдүүлээ ер нь тематик шинжилгээ гэж юу юм бэ гэдэг талаар ярилцъя. Тематик шинжилгээ гэдэг бол чанарын аргаар цуглуулсан өгөгдөлд шинжилгээ их олон аргуудын нэг юм. Жишээлбэл одоо яг энэ зураг дээр харддаг шиг бид нэр тодорхой тооны субъектууд буюу оролцогчдоос ярьсаг аваад тэр ярьслахын үр дүнгээ текст хэлбэр буюу бичгэн хэлбэрт шилжүүлээд тэр текст мэдээлэлдээ шинжилгээ шаардлага гарч ирсэн бол тохиромжтой нэг аргуудын нэг бол тематик шинжилгээний арга гэж болно. Тематик шинжилгээний ямар зорилгот бид нэр хэрэгэлдэг байх тэр түрүүний хэлснээр чанарын аргаар зөвцүүлсэн өгдлийг ашиглаад хүний үзэл бодол, мэдлэг, туршлага, үнэлт зүйтэй холбоотой ямар нэг зүйлийг, ямар нэг үзэгдлийг олж мэдэх зорилго тавьсан бол үүнд хамгийн их тохиромжтой арга бол тематик судалгааны арга байна. Жишээлбэл одоо бидний хамгийн сүүлийн үед их сонирхлыг татж байгаа нийтийн бодлогын анхаарлын төвдөрж ирж байгаа асуудал бол COVID-19 түнтэй холбоотой төрийн хэрэгжүүлж буй хариу арга хэмжээ бодлогын өртөнгийн асуудал байгаа. Энэ тал дээр ард түмэн ямар байр суурьтай байна? Ард түмний өмнө ямар бэрхшээл зовлон зүтгүүр бий болж байна? Аж ахуйн нэгжүүдийн өмнө ямар бэрхшээл тулгарч байна? Энэ бүгдийг бид нэдхийг хүсвэл хамгийн тохиромжтой арга бол тематик шинжилгээний арга юм аа. Энэ аргаар бид нэр хүний үзэл бодол, мэдлэг, туршлагын талаар түн шинжилгээ хийж болох боловч нөгөө талд бас асуулгын арга гэж байдаг. Гэхдээ асуулгын аргад бол их учир дутагдaltaй зүйл байдаг. Учир нь бол асуулгын аргын контент агуулга асуултыг бол судлаач өөрөө тогтоож тэр судлаачийн хайрцагласан хүрээнд асуулгыг авдаг учраас магадгүй тухайн асуулгаар цуглуулсан мэдээллүүд маань яг бодит нийгэмд, олон нийтэд, ард түмэнд, хувийн шинжлэх байгууллага, оролцогч талуудын дотор байгаа тэр үзэл бодол, тэр COVID-19-ыг ингэж сайжруулах зүгээр гэсэн мэдлэг туршлагыг илрүүлэхгүй байх магадлал хамгийн өндөр байдаг. Энэ ч утгаараа дэлхийд дээр бол асуулгын судалгаа бол эрсдэлтэй судалгаа нардаг. За энэ эрсдэлтэй байдлыг нөхөж гарч ирсэн судалгааны хэлбэрүүд бол чанарын судалгаа. Чанарын судалгаа гэдэг бол судалгааны оролцож байгаа субъект үе оролцогчд бүрэн эрхийг өгдөг их ерөнхий асуулт асуудаг. Тэр ерөнхий асуултын хүрээнд хамгийн гол нь судалгааны субъект маань өөрийн бодлоор чөлөөтэй ярих боломжийг олгож өгдөг. Ингэснээр магадгүй олон нийт, ард түмэн, хувийн шинжлэх байгууллага, оролцогч талууд COVID-19-ийн талаар ямар байр суурьтай байгаа, төр засгийн хэрэгжүүлсэн бодлого хөтөлбөрт ямар үнэлгээ өгч байгаа талаар илүү бодиттой тэм мэдээллийг олж авах болцоотой. Нөгөө талаас тухайн оролцогч маань судлаачийн хайрцагт орохоос хамгаалах боломжтой. Ингэснээрээ бид нэр магадгүй төрийн зорганы байгууллагууд олж хараагүй бодлогын судалгааны хөрөлөнгөний судлаачд илрүүлж чадаагүй тийм ноцтой асуудлууд нөгөө талаас тухайн асуудлыг шийдэх үр дүнтэй шийдлийг бас илрүүлж болох боломжтой байдаг. Энэ утгаараа бол тематик шинжилгээний аргаар өгүүл шинжилгээг төр илүү их бүтээлч үр дүн гарах магадлал боломж өндөр байдаг. За энэ утгаараа бол бид нэр тематик судалгааны асуултыг тэр тулгуурлаад дараах судалгааны асуултууд дээр хариулт авч байна. Хэрхэн? За бид нэр COVID-19 талбартай төрийн бодлогыг болон ард түмний хооронд итгэлцлийг хэрхэн нэмэгдүүлж болох вэ гэдэг мэдээлэл болж авч байна. Бид нэр яаж энэ COVID-19-тэй холбогдсон хэрэгжүүлж буй бодлогын үр дүнг сайжруулж болох вэ гэдэг мэдээлэл болж авч байна. За ямар зүйлээс болоод төрийн бодлого маань амжилтгүй болж байгаа юм гэдгийг бас тодорхойлж болно. А бид нэр COVID-19-д эдийн засга эрсдэлд орохгүйгээр аварж харахад юу саадуулаад байгаа юм? За COVID-19-ийн төрийн бодлого, ард түмний хүсэл зориг хоёр нийцгүй байгаад ямар зүйл хэн саадуулаад байгаа гэдэг мэдээлэл бид нар олж авч байна.
За энэ утгаараа бол тематик шинжилгээ илүү ажилласан, илүү бүтээлч юм шинжилгээний арга байдаг. За тематик шинжилгээний аргаар одоо шинжилгээ хийхэд бол хоёр янзаар үргэлж цуглуулад хоёр янзаар шинжилгээ хийж болдог. За нэгдүгээр нь бол бидний одоо мэддэг индукцийн арга байгаа. Индуктор ирэснэ гэдэг. Индукцийн одоо логикийн аргаар бид нар үздэг. Индукцийн логикийн аргаар эргэлсэн тохиолдолд шууд өгөгдлөөс эхэлдэг. Өөрөлдөх юм бол бодлогын судалгаа, тухайн шинжилгээ бол өгөгдлөөс эхэлнэ гэсэн үг. За өгөгдлөөс эхэлнэ гэдэг нь ямар үед өгөгдлөөс эхэлдэг вэ гэхтэй. Магадгүй тухайн асуудал их тухайн одоо хам хүрээ улс орноо шатгалаад онцлог үеж магадгүй. Ингэх юм бол тодорхой нэг мэдлэг юм уу онол дээр тулгуурлахгүйгээр шууд өгөгдөл цуглуулж эхлээд өгөгдөл дээрээс төрх гаргаад тэр төрх дээрээс тулгуурлаад тухайн үзэгдэл, тухайн асуудалд нөлөөлж буй хүчин зүйлүүдийг тогтоогоо. Тэр хүчин зүйлүүдтэй тодорхой сэдвийн нэр өгөөд тэр сэдвүүдэд одоо шийдвэрлэх юм бол тухайн асуудал шийдэгдэх юм байна гэсэн ийм одоо судалгааны стилийг бид нар индукци харгаддаг. Индукци аргын эцэст нь бол одоо түрүүн ярьсан төрхтөр тулгуурлаад сэдвийг тодорхойлдог. За жишээлбэл COVID-19-ийн бодлогын талаар ярихад яагаад ер нь COVID-19-ийн сүүлийн үед явуулж байгаа төрийн бодлогод байна амжилтгүй болоод ард түмний бухимдлыг бий болгоод байна вэ гэдэг одоо асуултыг олохын тулд энэ тохиолдол бол одоо дэлхийн нийтэд хэрэгжүүлж байгаа арга загваруудаас суралцуулаад хэрэглэх гэж оролдсон гэж амжилтгүй байгаа гэж засгийн газар маань үзэж байгаа. Гэхдээ магадгүй Монголынх бол өөр онцлогтой гадны одоо зарим нэг орны жишээг аваад хэрэгжүүлэхэд үрдүнгүй байсан байж болно. Тэгвэл бид нэр одоо энэ тохиолдолд бол шууд өгдлөөс эхэлсэн дээр өөрөлдвөл ямар нэгэн одоо дэлхийн нийтийн дуршлаг шинж тухааны мэдлэг дээрээс илүүтэй Монголын онцлог илэрхийлэх. Монголын онцлогтой дээр асуудал үүсэж магадгүй гэж шууд ард түмнээс одоо үг цуглуулах уу ярилцлага хийгээд тэгээд тэр өгдөл дээр шинжилгээ хийгээд эцэст нь одоо тэр улсуудын өгсөн хариултууд дээрээс гарч ирсэн тэр дөрөх хандлага дээр тулгуурлаад COVID-19-тэй хэрэг холбоотой хэрэгжүүлж буй төрийн бодлого нь юун дээр алдаатай байна? Чаашид ямар орны дуршлаг илүү тохиромжтой байна гэдгийг сэдвүүдийг олж илрүүлж болно. Ингэвэл энэ маань илүү өртөнтэй тааж болно. Ийм учраас индукцийн аргыг бол тематик шинжилгээ гэх өргөн хэрэглэдэг. За нөгөө нэг арга бол сэдвийг аль хэдийн одоо тогтоогоо. Ингээд тогтоохт бол мэдээж шинжилгээ ухааны одоо судалгаа учраас өнөөгийн онол өнөөгийн байгаа мэдлэг дээр тулгуурлаад ер нь одоо гинтийн цар тахлын үед онцгой байдлын үед ийм асуудлууд гардгаа гэдэг. Тэгээ өмнөх судлаачдын баялаг судалгаа байдаг гадаад дотоод эрдэмтдийн. Тэрэн дээр тулгуурлаад судалгааны одоо сэдвүүдийг гаргаж ирнэ. Өөрөлдвөл тухайн асуудалтай холбоотой тухайн асуудалд нөлөөлж байгаа тухайн асуудалтай холбоотойгоор гарч ирсэн үр дагаруудыг сэдвүүдийг гаргаж ирдэг. Бэлтчихдэг. Тэр сэдвүүдийнхаа үрэнд асуултаа бэлдээд тэгэхэд өгөгдөл цуглуулах ажилтаа ороод цугларж ирсэн өгөгдлийг тэр сэдвийн дагуу хуваарилт хийж ангилдаг. Өөрөөр хэлбэл COVID-19 үед одоо манлайлалын алдаа гарч болдог. Манлайлалын одоо амжилт гарч болдог юм чирээс манлайлалын үрэтэй асуудал асуудаг. Төр засгийн манлайлалт болгох асуудлуудыг асууна гэсэн үг. Нөгөө талаас бас энэ нээлттэй байх асуудал байдаг. Зарим тохиолдолд энэ тохиол төр засаг хаалттай болдог. Ингэснээр сулж алдаа гарддаг. За үүнтэй холбоотой асуултуудыг асуучих юм. Нөгөө талаас онцгой байдлын үед нийтийн нөөцийг бас зохисгүй ашиглах тохиолдол байдаг. Тэмдрээс нийтийн нөөцийн ашиглалтын талаарх асуултуудыг илтгээд энэ үрэнд асуугаад тэгээд энэ ангилтдах одоо асуудал хэр их олон давтамжтай тэр асуудал илэрч байна уу гэдэг тэр тулгуурлаад бодлогын шинжилгээ дүнлтүүдэд хийдэг юм аргыг дедукц яргадаг. За бид нар бол өнөөдрийн хувьд бол би танарт тематик шинжилгээний индукцийн аргын талаар тайлбарлах хэрэгэлсэн байгаа. Тематик шинжилгээний арга бол үндсэн 5 үе шатыг дамжиж хэрэгждэг. Нэгдүгээр үе шат бол өгөгдөлтөй танилцах үе шат.
За 2 дугаар үе шат бол кодлох үе шат. 3 дугаар үе шат бол сэдвүүдийг одоо тодруулж тогтоох үе шат. 4 дугаарт бол тэр тогтоосон сэдвүүдтэй үнэлгээ хийгээд цаашид одоо яаж ямар утгаар ямар нэр томьёо концепцээр илүү шинж тухайнч болох вэ гэдгийг тогтоогоод сэдвүүдээ бол одоо сайжруулж утлах юм уу гэж эцэст нь сэдвүүдийн нэр эцсэн тогтоосны дараа дүн шинжилгээний хийдэг дүнлтийг хийдэг юм ослогтой. За ингээд нэгдүгээр үе шатны орё. Нэгдүгээр үе шатнд бол өгөгдөлтөд танилцдаг. За өгөгдөлтөд танилцах тул чанарын арга бол эхлээд текст хэлбэрт буулгах хэрэгцээ шаардлага байдаг. Ярилцлагыг бол одоо захим үлдэн үед ялангуяа энэ цар тахлын үед бол захимаар авч байгаа. За мэдээж зүүн вау митинг за Teams гэд олон одоо програмуудыг хэрэглээд захимаар үлдэн ярилцлага авч болно. Гар утсаар бид нар бол одоо ярилцлага авч болно. За энэ дуу бичлэгийн эсвэл төрс бичлэгийн хэлбэрээр бий болсон энэ файлдах файлаар бэлтгэгдсэн энэ өгөгдлийг эхлээд текст болох хэвээр яг энэ зураг дээр харуулсан шиг. За жишээлбэл энэ хажуу талд би яг өнөөдрийн энэ хичээлд зориулад нэг хүнтэй ярилцлага хийгээд тэр ярилцлагыг өөрчлөхгүйгээр яг тэр хүний хэлснээр текст хэлбэрт оруулсан байнаа. За энийг одоо яаж одоо тематик шинжилгээнд төр шилгээ их байдаг төр хэвлийг ярилцаад үгүй. За одоо ингээд текст кодлно. Кодлно гэдэг нь бол чанарын аргаар зөвлөсөн үгдлүүд бол асар их байдаг. Хүнднээс ярилцлага авахд их зүйл ярьдаг. Олон хуудас ч болж болно. За ингээд тэр их олон мэдээлэл төр дүн шинжилгээж төрхийг гаргана гэдэг төвхтөө. Тэгэхээр өгдлийг багсгах одоо хэрэгцээ шаардлага гэж хэлдэг. За өгдлийг багсгахын тулд бид нэр кодлдог байгаамаа. За ингээд кодлоход бол уншаад тухайн текстээс гарч ирсэн тухайн судалгааны одоо асуудалтай холбоотой байж болох чухал ойлголтуудыг урдум дурддаг чухал ойлголтуудыг нэг код болгодгоо. Жишээлбэл одоо энэ ихний текстэн дээр бид нар ажиллахад миний хувийн бодлоор онцгой байдлын хороо асуудалд хэтэрхий хатуу ойлгомжгүй хүн сурталтай ажиллаж байна. За энэ тохиолдолд бол ойлгомжгүй гэсэн чухал мэдээлэл гарч ирлээ. За энэх төр ихний кодыг үсгэж байна. За энэ дээр ойлгомжгүй гэдэг үг байгаа учраас энэ кодтой холбоотой үг мэдээллийг иш оруулла. Дараа нь хүн сурталтай гэдэг асуудал байна. Тэгэхээр хүн сурталтай гэдэг маань бас үнэн татагдж байгаагүй чухал асуудал учраас дахиад шинэ нэр том юм байна. Энэ бол ойлгомжгүйгээс өөр байна гэдэг хүн суртал гэдгийг оруулж ирж байна. За хүн суртал гэдэг төр одоо хитрхи хатуу хүн суртал та ажиллаж байна гэсэн энэ одоо тухайн хүний хэлсэн үгэлрүүдийг оруулж өглөө. За ингээд дараагийнх нь хүмүүсийг айлгах тактик хэрэгжиж байгаа юм шиг харагдаж байна. За айлгах гэдэг үг гараад ирлээ. Энийг бид нэр айдс гэсэн томьёо боллоор баруун гарт талын үснэгтэнд кодлж оруулла. За энэ айдс гэдгийг кодод хамарж байгаа өгүүлбэр байна. Айлгах тактик гэсэн юм ихний одоо илэрцээр гарч ирсэн. Хэрэгж байгаа юм шиг санагдлаа гэж. За ингээд та бүхэн нэг зүйлийг хараарай. Кодлохдоо ижил өнгөөр кодлох. Өөрөөр хэлэх юм бол айлгах тактик гэдгийг айдс гэдэг код үсгэсэн бол бид нар ногоон өнгөөр ялгаж байгаа устаас нь ялгах юм бол. За ойлгомжгүй гэдгийг бид нар хөх өнгөөр гэсэн. Дэвсгэрийн энэ хоёр дахь үснэгтэнд мөрний одоо өнгийг, оныг, арийн одоо өнгийг, сүрэнгийн хөх өнгөөр гэсэн байна. За ингээд явж байгаа. За ингээд дараагийн хэсэг бол бүх юмыг хянах гэж зүтгэхэд байна гэсэн юм уу гэдэг байна. За тэгэхээр хянах гад байна гэдэг бас нэг шин төрлийн санаа шин төрлийн мэдээлэл гараад байна. Тэгэхээр энийг бид нэ хяналт гэдэг код орглоо. Тэгээ хянах гэж зүтгэж байна гэдгийг нэш оруулж өгөх. Бүх юмыг хянах гэдэг. За энэ хойно нь бол тухайн кодтой холбоотой мэдээллүүдийг оруулж өгч байгаа. Үүнээс болж ноцтой алтаа гарч байна. Оюун гэрлийн хэлснээр цаавар өдөртөмж алга байна. За дахиад нэг хувьсгч гараад байна. Цаавар өдөртөмж. За энэ өмнө одоо бидний өмнө уншсан хэсэгт гарч ирээгүй шин одоо утга санаа. Магадгүй энэ асуудлыг шийдэхэд хэрэгтэй шин мэдээлэл учраас цаавар өдөр тэмжиг цаавар байхгүй гэдэг кодор оруллаа.
Ингээд энийг мен цэнхэр өнгөөр одоо энэ дээр ялгаж бичлээ. Одоо дараагийн хэсэгт ийм заавар байхгүй тоо холбоотой мэдээлэл гарч ирэв. Цэнхэрээ кодлох гэсэн. За тэгэхээр чашаавь үүнээс болж хүний алтан амир үтсэн гэдэг санал нэг байна. Доод байгууллагуудад тодорхой хэмжээний шийдвэр гаргах эрх чөлөө өгмөр гэж. За энэ бас сонирхолтой санаа байна. Доод байгууллагуудад тодорхой хэмжээний шийдвэр гаргах эрх чөлөө өгмөр гэж. За энэ мээн нөгөө бидний нэгэн дүүсгсэн хяналт гэдэг. Тэр кодд утгын хувьд нийцэж байгаа. Үнтэй утгын хувьд ижил одоо төстөө төрхий гаргаж байгаа учраас бид нэр үүнийг хянах гэдэг одоо хяналт гэдэг бидний үүсгэсэн кодыг англид оруулъя гэдэг. Энийг бидний хяналт гэдэг кодын бор өнгө бид нэр ялгаж одоо бор өнгө солиод тэгээ хяналт гэдэг кодод англид оруулж өглөө. За ингээ та нар хараараа хяналт гэдэг код төр давтамж нь хоёр болж байна. Нэгдүгээр тохиолдолд бол бүх юмыг хянах. За хоёрдугаар тохиолдолд бол доод байгууллагууд тодорхой хэмжээний шийдвэр гаргах хэрэгцээтэй өгмөр байх гэж. За тэгэхээр хяналт гэдэг кодын давтамж нь хоёр болоод байна. Өөрөөр хэлбэл тухайн судалгаанд оролцсон хүн бүрийн ярилцлагын дараа энэ кодууд маань нэмэгдээд явах магадлал өндөр байдаг. Тэгээд тухайн кодууд олон давтамжтай болоод ирэх юм бол тухайн үднэс ямар дүгнэлт хийх вэ гэхээр энэ мэн тухайн асуудалтай холбоотой тухайн асуудалд нөлөөлж байгаа хүчин зүйл байна гэж хүлээн зөвшөөрдөг. Өөрөөр хэлбэл ингээд кодлохын давуу тал бол шинжилгээ ухаанч байдлаар системтэйгээр шинжилгээ хийгээд тухайн давтамжн дээр тулгуурлаад дүгнэлт хийх боломжтой болгож өгдөг. Шинжилгээ хийх үйл явцд илүү хялбар болгож өгдөг. Ийм онцлогтой. За ингээд чашаав. Зурагтаар дандаа төгшүүртэй мэдээ өгөх юм. За энэ дээр төгшүүртэй мэдээ өгөх юм гээд бас өмнө бидний сонсож байгаагүй сонирхолтой нэг мэдээлэл гараад ирлээ. Төгшүүртэй мэдээ. За энэ тохиолдолд бид нэ төгшүүртэй мэдээ ямар кодод хамаарлах вэ? Эсвэл тусдаа код өгөөд ингэж ногоо өнгөөр тусдан тэмдэглэх үү? Эсвэл бид нэр чоошин код үүсгэв. Эсвэл энэ ногоон өнгөөр тэмдэглэсэн дээр нь тулгуурлаад ногоон өнгөтэй код маань өнгөн байгаа. Айдис гэдэг. Тэгэхээр тэр айдис гэсэн англид оруулах уу? Одоо энэ асуудалтай болов. Тэгэхээр мэдээж төгшөр мэдээ гэдэг бол бас хүн айдис гэдэг утгатай ойрлцоо учраас айдис гэдэг кодод шилжүүл. Тэгэхээр энэ мэн бас дахиад давтагдчихэ. Тэгэхээр айдис гэдэг код маань хоёр давталттай илэрлээ. За энэ дээрээс харах юм бол айдис гэдэг мэн бас одоо энэ COVID-19-тэй холбоотой Монголын засгийн газраас явуулж буй бодлогоудын амжилтгүй болж байгаа шалтгааныг илрүүлэхэд тус болох бас нэг хүчин зүйл байж болох нэ гэсэн дүр зурх харагдж байна. За ингээд дараа чаашаа өргөжлүүлээ. Одоо баг үзэг сонирхолгүй болсон. Захим хэлбэрээр мэдээлэл тавих хэрэгтэй. Эсвэл зурагтын мэдээ тэр довж гарч болох шүү дээ гэж. За тэгэхээр сонирхолгүй гэдэг мэдээлэл гараад ирлээ. Тэгэхээр энийг код гэж үсгээд тэгээ үүнтэй холбоотой 3 өгүүлэр байна. Тэмцээс 3 өгүүлэрийн шоролонгод энэ одоо кодтой холбоотой энэ кодын давтамж 3 удаа давтагдчихээн гэсэн эн мэдээлэл гарч ирж байгаа гэсэн үг бай. За ингээд чаашаа өргөсүүлээ. Онцгой хороонд итгэхэд хэцүү болсон байна. Заримдаа гин тогтсон шийдвэр гаргах юм аа. За итгэхэд хэцүү болсон байна гэд бас дахиад нэг санаа гараад ирлээ. Гэхдээ энэ санаа минь шинэ код үүсгэх санаа юу? Эсвэл өмнөх кодууд дээр англид орох санаа юу гэдгийг одоо шалгая. За ингээд шалгахдаа итгэхэд хэцүү гэхдээ одоо тухайн хүн и гаргаж байгаа шийдвэр ойлгомжгүй байдаг. Эсвэл тодорхойгүй байдаг. Энэ тохиолдолд бол хүн итгэхэд хэрэг болдог. Тэм учраас энийг ойлгомжгүй гэдэг одоо кодтой утгын үүд нийцэлтэй учраас ойлгомжгүй гэдэг кодны англид болж байна. Ингэхээр ойлгомжгүй гэдэг кодын давтамж маань 2 болж байна.
За ингээд цаашаа бол хүний эрхийг дань үзэж хүндлэгч очин байна. Хүмүүсийг олон цаг хүлээлгэж болохгүй. За хүний эрх гэдэг их чухал юм дурддагтайг санаагаж ирсэн учраас хүний эрх гэдэг код үсгэлээ. Үүнд хүний эрхийг дань үзэж хүндлэгч очин байна гэсэн. Тэр өгүүлрийг хүний эрх гэдэг кодын холбоотой өгүүлэр гээд 2 дугаар хэсэгтийн 2 дугаар багт оруулж ирлээ. За дараагийн хэсэг хүмүүсийг олон цаг хүлээлгэж байна. За энэ бол мэдээж олон цаг хүлээлгэж байгаа хүн суртал байх гэсэн үг. Тэгэхээр энийг хүн суртал гэдэг үнэн одоо үсгэсэн байсан код руу оруулж ирлээ. Ингэснээр хүн суртал гэдэг код маань давтамж нь 1 2 3 бол. За энэ дээрээс харъя. Одоо хүн суртал гэдэг энэ код маань COVID-19-тэй холбоотой асуудлыг тодорхойлоход зайлшгүй хэрэгтэй хүчин зүйл болно гэдгийг харагдчих. За ийм маягаар одоо ярьслаг өрөөс авсан текст мэдээлэлдээ бид нэг шинжилгээ хийгээд кодлоод явна. Тэгэхээр энэ бидний үүсгэсэн кодын давтамжууд нэмэгдэнэ. Эсвэл шинэ код үүсэж байна. За одоо ингээд тав харж байгаа 2 дугаар хэсгийг харах юм бол дүн шинжилгээ хийхэд илүү хэлбэр болдог. Тухайн асуудалтай холбоотой төрхүүд гараад ирдэг. Тухайн асуудалд одоо нөлөөлж байгаа өвчин зүйлсүүдийн төрхүүд гараад ирдэг. За ингээд 1-р агнал руу одоо харах хэрэгтэй. 1-р агнал руу харах юм бол за ойлгомжгүй 1-р асуудлаас байх юм байна. 2-р заавар байхгүй юм байна. 3-р хүн суртал байгаа юм байна. 4-р айдас байгаа юм байна. 5-р хяналт байгаа юм байна. 6-р сонирхолгүй мэдээлэл байгаа юм байна. 7-р хүний их гэсэн. За ийм 7 хүчин зүйлээс болоод COVID-19-с холбоотой хэрэгжүүлж буй төрийн арга хэмжээ, төрийн бодлого өрдөнгөө амжилтгүй болоод байна гэж. Гэсэн дүгнэлтийг хийж болохоор харагдаж байна. За тэгэхээр зэрэг ингээд кодлоод ирэхтэй зэрэг тухайн дүн шинжилгээ хийх, тухайн одоо асуудалтай холбоотой нөхцөл байдлын талаар төрхүүд гараад ирдэг. За энэ бол кодлохын одоо давуу тал. За дараа нь 3-р үе шат руу үзнэ. 3-р үе шатнда өгдлөө улам бүр багасгав. За одоо утгын хувьд ижил төстөө санаа илэрхийлж байгаа кодуудыг нэгтгэхэд нэг сэдв малгаан дор оруулж өгдөг. Ингэснээр дүгнэлтийн хүл явц улам одоо хэлбэр болдог. Жишээлбэл одоо ойлгомжгүй заавар байхгүй гэдэг хоёр зүйл бол хоёулаа их нийтлэг төстөө төрөх хандлага шинж чанарыг илэрхийлсэн кодууд байна. Ямар үед ойлгомжгүй байх вэ? Заавар байхгүй үед ойлгомжгүй байна. За тийм учраас энэ хоёр кодыг нэгтгэхэд ойлгомжгүй гэсэн нэг сэдвийн малгаанд оруулж байна. За дахиад хүнд суртал дээрээс нь бүх юмыг хянах гэж оролдог. Тэгээ хүнд суртал байгаа тохиолдолд бүх юмыг одоо өөрө хянахад орохтой зэрэг хүний эрх, хүний либерал эрх, эрх хэрэг чөлөө бол хязгаарлал үүсэж байна. Тэгэхээр хүнд суртал, хяналт, хүний эрх гэдэг маань гэсэн гурван код маань үндсэндээ илэрхийлж байгаа санаа бидний төлөөлж байгаа асуудал хүчин зүйл бол нэг зүйл юм байна гэд хүн суртал гэдэг сэдвийн дор оруулж байна. За ингээд айдас, за айдас гэдэг нөхцөлийг бол одоогийн байдлаар юунаас мэдэрч ийн вэ гэдгийг өмнөх ярилцлагаас харахад бол айдсыг бол телевизийн айдастай төгшүүртэй мэдээлэл бий болгож байгаа. Тэгээ айдастай ухраас энийг үзэх сонирхолгүй болж байгаа. Тэгэхээр энэ хоёр маань код маань үндсэндээ нэг одоо коз уу юу? Нэг нөлөөллөс үүссэн учраас бид нэг код гэсэн нэг малгаан дор нэгдсэн зүйтэйгээд буруу мэдээлэл гэдэг сэдвийн дор оруулж өгч байгаа. За ингэхээр зэрэг бидний нөгөө мэдээлэл маань бүр гурван сэдв болоод илүү хэлбэр болсон. Тэгэхээр өнөөдөр яагаад одоо төр засгийн сүүлийн үед явж байгаа зарим нэг бодлого маань амжилтгүй болоод тэрч байтугай тэр үр дагаврын болж ард түмний бухимдал өрнө. Тэгээ ард түм өөрсдийн одоо эсэргүүцлээ илэрхийлж одоо төв талбай жагснаар засгийн газар маань одоо огцорход хүрлээ шүү дээ. За энэ одоо нөхцөл байдлыг нөлөөлж байгаа одоо хүчин зүйлүүд бол 1-р ойлгомжгүй байдал байна. 2-р хүн суртал байна. 3-р буруу мэдээлэл байна гэсэн гол хүчин зүйлүүд байна. Энэ асуудлуудыг шийдчих юм бол төр засгийн алдаатай бодлоос болоод хүний амь нас хурддаг. Хүний эрх чөрчигддөг. Засаг дэрийн талаар ард түмний итгэл
алтардаг энэ асуудлыг шийдэж болох юм байна гэсэн дүр зураг гаргаад байж байгаа. Тэгэхээр ер нь бол шинжлэх ухаан гэдэг бол юм хэлбэршүүл тайлбарладаг. За энэ утгаар бол кодлох, сэтвлэх энэ аргачлал бол илүү өртөмтэй байдаг. За ингээд дөрөвд нь бол нэгэн төсөксөн тэр сэтгүүдээ илүү шинжлэх ухааны байдлаар сайжруулах хэрэгтэй. Нөгөө ойлгомжгүй хүн суртал буруу мэдээлэл гэдэг бол анхны шатны судлаачийн энгийн үгээр хэлгдсэн байдаг. Тэгэхээр энгийн үгээр илэрхийлэгдсэн тэр зүйлийг цаашид хэрэглэхээр зэрэг шинжлэх ухааны одоо мэдлэг ариун сангаас ашиглах боломжгүй болдог. Өөрөөр хэлбэл ойлгомжгүй гэдэг маань шинжлэх ухааны хэлхэнд одоо тодорхойгүй байдал гэж хэлчлэн томьёолдог. Одоо эдийн засгийн шинжлэх ухаанд, менежментийн шинжлэх ухаанд, бодлогын судалгааны шинжлэх ухаанд, за улс төрийн шинжлэх ухаанд тодорхойгүй байдал. За тэгэхээр тодорхойгүй байдал гэдэг одоо энэ нэр томьёо сайжруулчих юм бол ямар үр дүн төрөх вэ гэхтэр дараа нь тодорхойгүй байдалтай холбоотой одоо олон судалгаа хийгдсэн байдаг байхгүй. Тэр судалгаануудын мэдлэгийг хайж олоход илүү үр дүнтэй болдог. Нөгөө талаар шинжлэх ухааныч байдлаар дүнэлт хийх боломжийг олгочихдог. Нөгөө индактив аргаар цуглуулсан буюу индукцийн аргаар цуглуулсан өгдөл мэдээлэл түүн дээр тулгуурлаад гаргаж ирсэн сэдвийг талаар жинхэнэ сэдвийг эмхэж авчин буюу шинжлэх ухааны мэдлэг онолтой болох боломжийг олгоод байна. За шинжлэх ухааны мэдлэг онол бодлоготой холбоотой өгтөр зэрэг энэ асуудлыг шийдэж ирсэн дэлхийн нийтийн дуршлаг мэдлэгийг олж илрүүлэх үйл явцыг илүү хялбар болгочихдог. За ингээл тодорхойгүй байдал гэдэгтэй холбоотой энэ асуудлыг дэлхийн улс орнууд яаж шийдэж ирсэн бэ? Монголд тохирох ямар шийдлийн хөдөлгөөд энэ хайрал үзэгдэл илүү олгомжтой болчихдог. За ингээд төр зэрэгтэй танилцуулахтай хүртэл шинжлэх ухаантай танилцуулах хурцад болдог. Нэгдүгээр тодорхойгүй байдлаас болоод COVID-19-ийн бодлого маань амжилтгүй өрдөнгүй болсон байна. За энэ COVID энийг бол дэлхийн нийтээр тодорхойгүй байдал буюу uncertainty гэж нэрлэдэг юм байна. А энийг шийдэх ийм юм хөлбөр мэдлэгийг хөндрөлтөн бий болгочихжээ. За энийг бол манай оронд ингэж одоо сайжруулад төгшүүлж болох юм байна гэсэн санал гэж байна. За дахиад хүн суртал гэдгийг яг зохион байгуулалтын асуудал байна гэсэн үг. Тэгвэл зохион байгуулалтын хүн суртлын асуудал байна. Яг ямар зохион байгуулалтын асуудал байна гэдгийг харах юм бол нөгөө аливаа онцгой байдлыг чинь том менежер хүн, лидер хүн хариуцж ажилладаг. Тэгэхээр нөгөө манлайлалтын асуудал байна. За манад ямар манлайлалын асуудал байна гэхдээ бүх юм хянахсан манлайлалын асуудал гэж өгүүлтерээс гарч ирсэн. За бүх юм хянахгаад одоо доод шатны байгууллагууд доод одоо хүмүүсээ яг өөрийнхөө үдрдэмжээр өөрийнхөө дээрээс өгсөн дээд одоо топ төвчний менежмент зохион байгуулалтыг хийж байгаа менежментийн багийнхны хүсэл зорилгоор ажиллах шаардлагатай гэдэг. Одоо доод одоо төвчний менежментийн төвчин байгуулалтын оролцоо багтаад гэдэг. Тэдний ирэх чөлөө багасаад байдаг. Байгуулгын ирэх чөлөө, мэрэгжлийн ирэх чөлөө. Тэдний оролцоо хангадаг. Ийм хэлбэрийг бол автократик мандат гэдэг. Энэ бол их сөрөг үр дагавар олныг гаргадаг. Яг одоо юм Монгол улсад хөсөж байна. Тэгэхээр автократик мандал байна. Доод төвшний тэр байгууллагуудад ажиллаж байгаа тэр эмч хүн мэрэгжлийн одоо ур чадвараараа тодорхой хэмжээний шийдвэрийг гаргадаг эрх чөлөөг олох ёстой юм байна. Тэр ямар үед нь өөрийн одоо мэрэгжлийн үүднээс арч шийдвэр авах ёстой, заавчлах өдөртөмжийг бий болох ёстой юм байна гэсэн. Тэгэх юм бол одоо төвчөний гадаа тэр эмч хүн тухайн одоо чочмог нойрвчрах өсөл гэдэг нь амьсан талтай гэж мэдж байгаа. Мэдсэн хэрнээ дээд байгаас зөвшөөрөл хүлээгээд автократик манлайлалаас болоод мэрэгжлийн алдаа гаргаад тэгээ хүний амнаас алдагдсан энэ байдлыг татгахгүй юм байна гэдэг. Хүүхдийн төрөхтэй ч гэсэн дөнгө төрсөн хүний одоо эрүүл мэндийг яаж сахин хамгаалах хэвээр тэр юм хэмжнэ мэдж л байгаа. Зүгээр л дээрээс заврахгүй хурдан тусгаарлах хэвээр гэсэн дээрээс өгсөн автократик манлайлалын систем алдаа дүрсэн. Эргээд автократик манлайлал гэдэг нь шийдвэр хурдан гаргадаг амжилтанд олддог боловч нөгөө талаас нөгөө дээд топ менежментийн багийн уусууд бүх юмыг харах боломжгүй учраас алдаа гарах магадлал өндөр байдаг. За ийм онцлог. За дараагийнх нь буруу мэдээлэл гэдэг бас ийм зүйл байна. Эцсийн бүлэгтээ мэдээллийн менежмент алдаатай гэсэн. Тийм учраас зохисгүй мэдээллийн менежмент гэдэг. А зохисгүй мэдээллийн ер нь мэдээллийн менежменттэй хүндрэлтний
одоо туршлага, практик харах юм олон мэдээлэл авч байна. За ингээд эцсийн бүлэгтээ өнөөгийн одоо нөхцөл байдлын асуудал илэрч байгаа гол бэрхшээл бол гурван хүчин зүйлээс нэг нь болж байна. Нэгдүгээр тодорхойгүй байдал, хоёрдугаар автократик мандалууд, гуравдугаар зохисгүй мэдээлэл юм гэж байна. Ингээд судалгааны үлгээм нь илүү зэгцтэй шинжлэх ухаан системд болж байна. За ингээд бид нар одоо энэ аргын тайлбарлах үйл ажиллагаа нь бараг дуусч байна. Ер нь эцсийн дүгнэлт хэлэхэд шинжлэх ухааны хүлийн зөвшөөрөл олгогдсон аргууд буюу системтэйгээр үүдлийг зөвлөөд, системтэйгээр шинжилгээ хийгээд тайлбарлаж чаддаг аргуул өөрөө тематик шинжилгээ. Тэмч учраас энэ шинжлэх ухааны хүлийн зөвшөөрөл цаагаар нь саяны 5 үе шатыг дамжиж тематик шинжилгээ хийх ёстой. Ингээд үр дүнгээ тайлбарлахаач гэсэн шинжилгээч байдлаар сэдвийн татамж, түүний илэрхийлж өгдөг жишээ батлагын дээр тулгуурлаж төрөний харуулсан байдлаар шинжлэх ухааны байдлаар одоо кодлоо сэдвийн ангилалд оруулаад сэдвээ шинжлэх ухааны одоо концепц мэдлэгтэй холбоод тэгээд тэрийг тодорхой жишээ баталгаа баримтаар тулгуурлаж үр дүн тайлбарлаж бичих ёстой. За дүгнэлтийг бол судалгааны ажлын үр дүн, судалгааны одоо асуултын хариулт маань хэрхэн яаж өгөгдлөөс гачирвэ гэдэг одоо төрөний шинжлэх ухааны аргаараа бүгэж бичнэ гэсэн үг. За ингээд бидний одоо тематик шинжилгээний аргын тухай видео одоо лекц мэд дууслаа. Баярлалаа.